одоо төлөөлөгчдийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн төслийг хэлцэх хэсэг талаар хэлцэж байна. Тэгэхээр одоо улсын хурлын сонгуул иргэдийн төлөөлөгчдийг сонгох сургууль хоёр тусдаа явагдах нэ энэ жил. А өнгөрсөн 16 онд бол нийслэлийн төлөөлөгчдийн тэр хамт явцсан бас тэр тэнд нэг сайн давуу тал бол сурталчилгааны ажил энэ тэр нь хамт хийгдээд бас цаг хугацаа, зардал мөнгө, хөрөнгө санхүү одоо сонгуулийн ажлын үеийн сурталчилгаа тэрний өмнөх тэр цаг хугацаа хэмнэсэн юм давуу талтай байсан. За энэ удаа болохоор аймаг нийслэл сум дүүрэг маань тусдаа за бодвол 10 сард л явагдах юм шиг байна. Тэгэхээр энэний сурталчилгааны ажлын хугацаа бол 1 сар энэ тэр орчим урт байхаа. Тэгэхээр энэ хугацааг аль болохоор богино байвал ер нь яасан бэ гэсэн санал байгаа. Итерхийн хурд хугацаа бол ер нь одоо энэ улсын хурлын дараа явагдах учраас ахаад 1 сар орчим хугацаанд л чирэгдэл санхүүгийн зардал за тэгээ тэр ажил хөдөлмөрийн зохион байгуулалт гэл ерөөс улс орны амьдралд бол нэлээд одоо тийм нэлээ сөрөг нөлөөтэй юм хугацаа байдаг л да. Тэгэхээр энэ аймаг нийслэл дүүргийн одоо иргэдийн төлөөллийн хурлыг сонгохын сонгуулийн хугацааг ер нь богинсгож болох уу? Энэ талаар сонгуулийн хорооны даргаас асууя. Энэ дээр та бүхний саналаа ямар байна вэ? Дараанд нь ер нь энэ аймаг нийслэл иргэдийн энэ сум дүүргийн төлөөллийг сонгоход энэ сонгогдох залуусын за сонгогдох иргэдийн мэдлэг, туршлага, эрдмийн зэрэг, дэв цол за улсад ажилласан хөдөлмөрлөсөн жил их чухал байна. Одоо ямар ч одоо ажил хөдөлмөрийн туршлагагүй залуучууд гарч ирээл за тэгээд нэг хорон хэсгийн дарга нэртэй нэг жаал явж яснаа л ерөөсөө иргэдийн дарга тэр ингэ бавчих юм. Тэгээд амьдрал мэдхгүй ийм олон залуучууд гарснаас олж өнөөдөр манай Улаанбаатар хотын нийслэлийн одоо иргэдийн төлөөллийн хурал дээр шийдвэрлэгдэж байгаа асуудал үр дүнгийн харахад их маруухан. А түүнтэй хамааралтай бусад одоо үйл ажиллагаа, нийслэлийн амьдрал ийм бусад одоо бүтээн байгуулалтын үйл ажиллагаан дээр шийдвэр гарах төвшний энэ залуучууд ер нь их удаан, удаашралтай, дандаа хоошин татсан шин чанартай. Тэгээд энэ ажил хөдөлмөр амьдралын эрдмийн цав зэлэг, дэв цав зэлэггүй ийм туршлагагүй залуусыг одоо бас энэ олноор дэвшүүлж болж байна уу? Тэрний оронд тодорхой хэмжээгээр одоо энэ иргэдийн ажил хөдөлмөрийн туршлага, улсад ажилласан он жил нэг 10-15 жил ч юм уу, 12 жил ч юм уу баймаар байна шүү дээ доор хайж. Энд чинь ажил хөдөлмөрөөрөө хүн хүмүүжсэн, боловсрсан, бэлэн болсон байдаг болохоос биш ямар нэгэн дарга давж авч байгаад дарга нар болчихгүй шүү дээ. Одоо манай улсад ерөөсөө төрийн албанд орж ирэвэл ямар ч чангаар хамаагүй л одоо орох ийм сонирхол автгаараад байна. Дарга болохтой хүн чинь мэддэг чаддгаараа удирдан зохион байгуулна, менежментийг сайн хийнэ. Ард иргэдэд тулгамдсан асуудлуудыг би чэжээрээ толгоогоороо үйл ажиллагаагаараа шийдвэрлэж чадна гэж орж байгаа болохоос биш дарга болох гэж ондоо зоригтой ордог энэ асуудлыг зогсоомоор байна. Тэгэхээр энэ сонгогдох хүмүүсийн энэ туршлага, мэдлэг, чадвар, цол, дэв, зэрэг ялангуяа энэ гадаад дотоод төгссөн өндөр мэдлэгтэй боловсралтай залуучууд маань одоо зохих одоо ажлаа хийж чадахгүйгээс олж эх орноо орхих, дайжих, явах асуудлууд байна. Тэгээд төрийн ажилд улаан шундаг энийг яаж одоо бид нар зарчимтай болгох юм бэ? Бүгдээрээ дарга болоод тэгээд үлдсэн хэдэн хин ажил хийх юм бэ? Энийг нэг асууя. Тэгэхээр энэ сонгууль дээр ямар шалгуур дэвших иргэдэд ямар шалгуур тавигдчих байгаа юм бэ? За тэр хугацааны асуудал бол угаасаа сонгуулийн сурталчилгаа гээд санхүүгийн болоод эдийн засгийн цаг хугацааны улс орны нийгмийн амьдрал нэлээд сөрөг үйл ажиллагаа дагуулсан ийм зүйл болдог учраас энэ хугацаа аль болохоор богино байл зүгээр байна гэж бодож байна. За ийм асуултууд бас санал байна. За Нямбатар гишүүн ажлын хэсгийн ахлагч. Сонгуульд нэр дэвшиж байгаа улсуудад. За. Яг одоо энэ юг аль болохоор багсгаад байгаа. Бүр одоо анхны сонгуулиас хойш л ер нь бүх сонгуулиудын сурталчилгааны хугацааг багасгаж байгаа. Яг энэ үед бол төрийн ажил зогсчдөг, иргэд уулз төрчдөг, талцдаг, бараг одоо нэг суман дээр өдөг хамаатнууд хүртэл хоорондоо бие бинийг үзэж чадхаа ойлцдаг. Энэ нэг юунаас бол бүгд одоо тойрхийл гэсэн бодолтой байгаа. Зүгээр одоо энэ юун дээр сая ажлын хэсэг 15 хоног болгож багасгасан. А их хурлын сонгуулийн сурталчилгаа бол 22 хоног байгаа шүү дээ. А орон нутгийн сонгуулийн сурталчилгааг бол шууд тэр нэр дэвшигчийн үнэлгээг аваад 15 хоногийн дотор сурталчилгаа явуудаж дууснаа л гэсэн ийм байдлаар богиносгосон. За гарамжийн гүшүүний тэр нэр дэвшигчид тавигдах шаардлагыг одоо жоох өндөрсгмөр байна. Ажил мэргэжлийн туршлагатай өөрсдөө төлөвлөсөн ийм хүмүүс нутгийн өөр өдр төсний байгууллагад одоо сонгогдчихмаар байна л гэдэг ийм асуудал ярьж байна. А хувь санаачлагчийн анхны төслөөр бол 25 нас хүрсэн
хүн нэр дэвшэх хэрэгтэй гэдэг ийм агуулгаар хууль санаачлагчид оруулж ирсэн. А Монгол улсын үндсэн хуулинд зөвхөн их хурлын гишүүн тавигдах шаардлага шалгуурыг л тусгаалж 25 гэж насны хязгаарыг зааснаас биш, нутгийн өөрөө өдөртгсны байгууллагад нэр дэвшэгч тэр сонгуулийн эрх бүхий иргэдийн тухайд ерөөсөө тийм насны хязгаарыг 25 гэж заагаагүй учраас үндсэн хуультай зөрчилдөж харшилтна гэдэг үүднээс бид нар 18 наснд хүрсэн сонгуулийн эрх бүхий иргэнийг сонгох тухай ярьж байгаа. Тэгээ бид нар нэг хандлага өөрчлөлмөр байгаа. Ер нь бол цаашид энэ бол уг нь улс төрийн сонгуул биш. Энэ таны миний оршин суугаа газрынхаа одоо нутгийн өөрөө өдөртгсны байгууллагыг сонгож байгаа. Ийм л сонгуулийн асуудал. Би түрүү хэлсэн чинь зарим улс орнуудад бүр ийм сонгуулчгүй болцсон. Тэгэхээр цаашид энэ дээр ийм шалгуур өндөр юм тавих үндсэн хуулийн тийм одоо босго шалгуур байхгүй байгаа учраас өнөөдөр л одоо намууд хэнийг нэр дэвшүүлнэ, бие дааж нэр дэвшигчид хин одоо сонгуулийн 18 наснд төрсэн сонгуулийн эрх бүхий иргэн байна. Энэ бүх хүн л нэр дэвших хэрэгтэй. А эцсийн сонголтыг нь сонгогчдлийг учиртай гэж хэлээ да. Яг гарамж өгч байна. Нөгөө хууль өргөн барихад нөгөө хууль санаачлагч дээр бол улсын хурлын гишүүд, улс төрийн намын төлөөллөлүүд ингээд орж нэгэн сайн сууж, энэ дэр сонгуулийн ерөнхий орон бас нэгэн сайн суусан өргөн барихад. Сая одоо бас энэ хуулийг хэлцэх хэсэг дээр энэ Ямбаатарх гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг дээр орж ажиллаж байгаа учраас бидний байр суурь бол энэ нэр дэвшигч тавьж байгаа шалгуур, сонгуулийн хугацааны асуудал дээр бол хууль санаачлагчаас болоод хуулийг хэлцүүлж байгаа ажлын хэсгийн байр суурь нэг байгаа. За, Эрдэнэт гишүүн.